Тэмээ тийм дарга. Орхо. Оро. Билэн билэн. Тийм. Нэг үлэг тэр чигээрээ утсын үйлдвэрт очино. Бүгдийг яриа тохирчихсан. Үйлдвэрийн захиргаа оронтооны асуудлыг шийдэх гэж байгаа. 39. Биш 38. Нэг хүүхэд шалтгаантай байгаа. Энэ тухай танд дараа яриад шийдсэн хойно тодорхой хэлье. Тийм. За, тэгээ тэгье. Баяртай. Сайн байна уу? Сайн байна уу? За, самбухай. Та юу гэж бодож байна? Ийм чирэг болох гэж. Нэг юм уу, од гонсон охин манай хар гүгээд байдаг байсан. Баяраа ч яах, үгүйгээд л үтгээд байгаа. Харин тэр охины үгийг үнэмшиж байна. Өчигдөр тантай утсаар ярихдаа ёстой нэг дэлбэрэх шахаж байла. Та биш. Би дэлбэрэх болоод байна. Баяраа дэлгэр хоёрын зодооны асуудлыг яах вэ? Сая боловсрол яамнаас ярьж байна. Манай сургуулийн тухай сонин хөвлөлд нийтлэж радиогоор ярих гэж байдаг. Гэтэл бид ийм бодлоотой сууж байдаг. Стайст. Захирал өгшөө. Айл талаа болоод үгийнхээ өргөдөл шүүхээс аваад ирлээ. Энэ байна. Юк. Таны дээр дураа хайчихъя. Ингээд л гүйцээ. Юу ч болоогүй юм гэж бодож. Гүйцлээ гинэ. Одоо л бүх юм эхлэн дээ. Бид ч яах вэ? Ингээд өөртөө хураад өнгөрлөө гэж бодъё. Гэтэл хүүхдүүд маань ямар хуу янзаар амьдралын их замын урсгалаар хөл тавьж байна дээ. Дэлгэрийн сургуулаас гаргаж өгөөч гэсэн өргөдөл. Энэ залуу ирдэн ягаад юм бичих болов? Та ойлгож байна уу? Энэ баяраас болсон. Ухтан бол танаас олж ийм хэрэг үслэх гэсэн үг. Та бүхдийн хүмүүжлийн талаар их юм ярьдаг. Гэтэл одоо юу болж байгааг нүдэрээ үзлээ шүү дээ. Бидний сэтгэл зүрхний асуудал ямар цагдалтай шүү дээ. Гүйгүй. Би цагдах тухай ярих гэгүй. Хүүхдийн сэтгэл санааг цэвэр ариун байх хүмүүжил олоход нь туслах хэрэгтэй юм шүү дээ. Сухам Лински ингэж хэлсэн юм. Хүүхэд бүр математикч болох хаалтгүй. Харин ирээдүйд эцэг эх болох ёстой гэдгийг мартаж болохгүй гэж. Мэргэн үг шүү. Энийг л бид унсан анхаарах хэрэгтэй юм да. Сухам Лески гэдэг чинь кино жүжигч юм билүү? За хүүхдүүд минь. Өнөөдөр бидэнд маш байдгалтай үйл явдал тохиолдож байна. Учир юу вэ гэвэл бүх насаараа барьсан энэ багчаан залуу адилчин хүүхдүүд та нартаа хүлээлгэн өгөх гэж байна. Сайн гангаар хийгдсэн энэ багч маань миний гараар элэгдээгүй. Харин залуу адилчин хүү чиний гараар элэгдэж музейд тавигдах болтог бай. Баярлалаа.
бидний гэ санаад л утахгүй эргээд ирэн дээ. Захирлах чамаг ингээд их гайхаж байсан шүү. Сургуулаа төгсөөд үйлдвэрт ажиллана гэж чи л өөрөө их санал гаргаад байц дээ. Тэр яг вэ тоо яг вэ? Найдс нар минь бид та нарыг очиход цасан цагаан хөлөг өгцөн цуулгаад үлгэрийн юм шиг хачин сайхан газараар явуулна. Ямар үтэй? Миний бодсон юм нэг л болчихгүй байна. Би сургуультай чулуу хөгжим хийж өгнө гэж амлацгаад бас л чадсангүй. Харин энэ хийлийг би өөрөө олж засаж авсан юм. Энийг та нартай дурсгачихъя. Сайн байна уу та? Сайн байна уу хүмүүс? Охим минь ороч. Хүүхдүүд ирчихэд байна. Урж цаав. Сайн дэлгэртэй сайн хэлж өгөөрэй хүүхэ. Сургуулийн төгсвөл аштай юу дээ? Хөпсгөл явна гэдэл байх. Уугч миний нутгал да. Нэг охинд сайн болчихсан юм уу та? Энийхээ нэг ихчлэхгүй юу? Хүүхдүүд нь та нар хоорондоо ихтэй найртай байвал хичнээн сайхан байхад л. Нэг насаар л хамт амьдрах юм чи. Охин нь орохгүй ягаад?